буцаж ингээд судалж юм. Судлахад зөвхөн лам хүн гэсэн төдийгөр биш. Ингийн хүн ч гэсэн одоо бурхны шишин шүтгтээ тийм шүтлэггүй бай. Энэ бол хамаа алга. Энийг одоо ингээд сурах хэрэгтэй гэж ингээд зайлддаг дагуулчихсан. Энэ одоо номнуудыг одоо биднэрт бид нар бол тэрийг бол өөр өөрсдөө үзэж ойлгохгүй. Энийг хин дээр одоо шүтгэж ойлгож байгаа нэхэ бид нар багш одоо энэ одоо гол утгыг одоо бид нар тайлж өгч энэ одоо зангилсан зангилаг одоо бид нар зангилаг нь одоо гаргаж өгч ингэж одоо тайлбарлаж байгаа болохоор багш үл 3 цагийн бурхан бүртээс одоо чухлаа гэж бурхны шинд бол ингэж үздэгэ. Бурхан шашны багшийн баригдлага тангараа тунч байжээ. Цагийн эрэхээр хоёрын янзан багш нь ертөнцийн мөнх усын ёсыг үзүүлж дахин шин тодорсон дүрн урд төрөлдөн хайрлсан номын өвдсөн энэ насандан авах гэж эргээд дэрхийн гигантныг багшид шүтэж бурхан болохын хотод хөргөх өвдс хүрдсэн түүх ийм билээ. Харин Тижан Гэрэмбүүчи багшийнхэн шин дүр дээрхийн гигантнтэй барьсан багшивын тангарагаан тасалж сахил сангуараан өргөн элдүрд орж зөгөрүүлэн оцсон тухай гунигтай түүхийг далай багши Бодмөрийн зэргийн лүн хөртэйх үедэн 2 жилийн өмнө олонд сонордуулсан. Бодмөрийн зэргийн энэхүү хосгүй айлдврыг хөртэх зам залуу Лин Гэрэмбүүчид амар байсангүй. Ханхны ламрын сүнчэн өмнөх өдөр Лин Гэрэмбүүчи осолд орж хүнд бэрдэл аван жил бүр таргинцэр дээр заларан ирдэг байж үлээ. Харин энэ жил бүх зүйл номын дагуу дэлгэрхийн ёсыг үзүүлж хөл дээрээ босож багштан даншиг өргөж байгаа энэ билээ. Энэхүү даншиг үнэхээр нийт болсын даншиг байлаа. Бүтэн 4 жилийн турш хүрдсэн дээдийн их өвлөг номын үдсаар сэтгэлэн ирвсгсэн замбуулангийн энэ хүмүүс болоод Тэнгэр лос энэхүү батаршил сэтгэлэн бас өргөж байсан гэхэд хэлсдэггүй.